Ямгийн янжмаа ихтэй очмоор л гэдэг. Даан чухал очихлаа заавал хонхгоод гэдэг. Яа тийм лээ үз. Тэхээр нь штэ хэдүүлээ амттай. Хэрхэн янжмаа ихчийг баярлуулах вэ? Таав штэ. И каталог аваад бэлгээ сонгоод энийг энэ гоё тосыг ойник энийг дараад сонгоод энийг энтэн нийлээд гэрээ хайг нь оруулаад ингэж болоо. Янжмаа ихч тайтай шүү. Утахгүй заавал очноо. Үнсий ийм амархан.